За хүний нөөцийн дутагдлын хүрээлэн байгаа орчны доройт хүлэмжийнхээ ялгарлахэд хүд аж ахуйн салбар тулгамдаж байгаа олон ч асуудлыг шийдэх технологи инноваци хөгжүүлж чухал үүрэгтэй. За энэ салбарын технологи техникийг шинжилснээр ургацын хэмжээг 70 хүртэл хуваар өсгөх боломжтой юм байна. Тэр үзэгч та нисдэг трактор гэж сонсч байсан уу? Газар тариалангийн талбай дээр үр цацч чаддаг, бордоо цацдаг. За мөн тариалангийн талбайг хортон шавж, хорт урмлаас хамгаалж, түүнийг цэвэрлдэг. Том оврын тоног төхөөрөмж аль эсвэл хүний одоо гараар хийдэг зүйлийг маш жижигхэн хөнгөн бага оврын одоо дронууд хийж үүсгэдэг болоод байна. Америкийн нэгэн улсын Хили Өв стартапын бүтээсэн ажилсаг атлаа маш хөнгөн юм одоо дроныг газар тариалангийн салбарын нисдэг трактор гэж нэрлсэн байна. Тракторын хэмжээний одоо хийх ажлыг хийж чаддаг ийм одоо тоног төхөөрөмж газар тариалангийн салбарт нэвтрээд байна. Тэгэхээр таны харж байгаа энэ одоо тоног төхөөрөмж бол яг харахгүй хөнгөн авсаархан атлаа маш ийм үр дүн одоо бүтээмжтэй энэ тоног төхөөрөмжөд тооцогдож байна. За ер нь дрон гэдэг зүйл хөдөө аж ахуйн салбарт шин зүйл бол биш. Тэгэхээр одоогоос 20 жилийн өмнө энэ салбарын ялангуяа дэлхийд дахин олон улсын хэмжээнд одоо хөдөө аж ахуйн салбарын бол дроныг ашиглаж газар тариалан мал аж ахуйн салбарт ашиглаж эхэлсэн байдаг. А гэхдээ дрон төлхөө хөдөө аж ахуйн салбарт хянагчийн өөрөөрлөх юм бол ажиглагчийн үүргийг гүйцэтгэдэг. Хянах, ажиглах, мэдээлэл дамжуулах ийм үүргийг гүйцэтгэдэг байсан бол орчин цагт ер нь бол автомат тоног төхөөрөмж, дрон, робот гэх мэт тоног төхөөрөмж бол хөдөө аж ахуйн салбарын гол ажлуудыг нугалж энэ ажлын гол одоо хүч болж эхлээд байна. Тэгэхээр хөдөө аж ахуйн салбар бол яг харахгүй одоо маш их хүч хөдөлмөр шаардсан, маш их цаг хугацаа авдаг, зардал ихтэй ийм ажил байдаг. Тэгвэл энэ ажлыг орчин цагт сүүлийн үед роботуудаар дамжуулан гүйцэтгэх энэ хандлага бол нэмэгдэж эхлээд байна. За энэ автомат тоног төхөөрөмж роботуудын хувьд хэмэл маш өндөр одоо чанарын гүйцэтгэлтэйгээр бас хөдөө аж ахуйн салбарын ажлыг гүйцэтгэж байна. Энэ хэрэгрээ дэлхийн томоохон фермерүүд илүү автомат болох цөөн хүнийг ажилуулах энэ хандлага бол нэмэгдэж байна. За олон улсын зарим жишээнүүдийг та бүхэнд харуулъя. Тэгэхээр Герман улсад одоо байдаг энэ туршлагыг та бүхэнд харуулж байна. За Герман гэхэд бол 45,000 гаруй одоо хүнсний төмсний буттай буттай талбайд бол ердөө нэг хүн ажиллаж энэ олон төмсний бутыг одоо ургуулж байх шийдтэй. За мөн 150 үнэтэй фермерийг ердөө 2 хүн ажилуулж энэ фермерийн үйл ажиллагааг одоо явуулж урагшлуулж байх шийдтэй. Тэгэхээр цөөн хүчээр их ажлыг хийх энэ боломжийг инновац технологийн дэвшил бол яг харахгүй хөдөө аж ахуйн салбарт олгож байгаа нь харагдаж байна. Тэгэхээр дэлхийн хөдөө аж ахуйн салбарт дижитал технологиг, техник технологи, инновацийг нэвтрүүлэх энэ одоо үйл ажиллагаа бол сонголт гэхээсээ илүү шаардлага болж хувраад байна. Яагаад хөдөө аж ахуйн салбар технологид одоо нэвтрүүлэх дижитал болох шаардлагатай гэвэл хит хитэн ийм цогц шаардлагууд тулгарч байна. Нэгдүгээрт бол яг харахгүй дэлхийн хүн амын өсөлттэй холбоотойгоор энэ олон хүн амын хүнийг яаж хүнс тэжээлэр ялангуяа эрүүл аюулгүй хүнсээр хангах вэ гэдэг асуудал маш одоо тулгымцсан асуудлын нэг болоод байна. За мөн үүнээс гадна хөдөө аж ахуйн салбар бол ус хөрс гэх мэт энэ одоо эрэлт хэрэгцээ нөөцийг маш их шаардаж байдаг. Тэгэхээр энэ нөөцийг үр ашигтай зарцуулах нөгөө талд хөдөө аж ахуйн салбараас урган бие олдог энэ хүлэмжийнхээ ялгарл бохирдлын холбоотой асуудлыг шийдэх зам хөдөө аж ахуйн салбарт тулгамдаад байгаа энэ хүний нөөцийн нүтгэлийн асуудлыг шийдэхэд бол яах аргагүй инновацийг технологиг энэ салбарт нэвтрүүлэх шаардлагатай болоод байна. Инновац гэдэг бол хөдөө аж ахуйн салбарын ирээдүйн хөгжлийн нэг одоо гарц олж хураад байна. Тэр хөдөө аж ахуйн салбар бол маш олон талаар технологийн дэвшлийг инновацийг ашиглаж байгаа. Үүнээс үзэгч та бүхэнд нэг жишээг яаж одоо үр ашигтайгаар ашиглаж болдгийг харуулсан нэг жишээг харуулъя. Тэр үүний нэг нь бол яах аргагүй н хамгийн их хөдөө аж ахуйн салбарт ялангуяа газар тариалангийн салбарт маш их одоо цаг хугацаа зардал авдаг хүч хөдөлмөр шаарддаг ажил бол энэ тариалангийн талбай дээр байрладаг хортон шавж хогийн ургамлыг цэвэрлэх ажил байдаг. За хортон шавж хогийн ургамл нь эргээд газар тариалангийн салбарт үр бүтээмжүүд маш их одоо нөлөө үзүүлдэг. Тэгэхээр дэлхийн хэмжээндгээд аваад үзэнгүүд олон улсын байгууллагуудын тооцоогоор хортон шавж хогийн ургамлаас үүдэлтэйгээр газар тариалангийн салбарын нийт одоо алдагдсан ургацынх нь бараг 25-30% нь бол яг ийм шалтгааны үүднээс бий болдог байна. Тэгэхээр яг харахгүй энэ хортон шавжаас хамгаалах, хогийн ургамлаас хамгаалах асуудал маш их чухал байдаг. За энэ ажилд бол роботуудыг татан оролцуулж эхэлсэн байна. За ингэснээр бол ажлын гүйцэтгэл сайжирсан. Дээрээс нь илүү бага зардлаар энэ ажлыг хийх боломжтой болсон. Тухайлах юм бол 5 га луунгийн
одоо талбайд хүн болоод робот хэрхэн ажиллаж байгааг харьцуулсан юм судалгааг олон улсын судлаачид хийж үтсэн байгаа. За ингээд 5 га талбайд ер нь аль нь илүү энэ хоёрыг аль нь ажилуулхад аль нь илүү гүйтгэл өндөртөө зардал багтаа вэ гэдгийг судлаад үзэхэд бол яа харахгүй роботуудын хувьд бол илүү өндөр гүйтгэлтэй. Дээрэс нь 50% зардал багтаа гэсэн юм судалгааны дүн бол гарсан байна. Тэгэхээр роботуудын хувьд бол илүү сайн гүйтгэлтэй байдаг. Нэмээд дээрэс нь хогийн ургамлыг энэ хорт шавьжийг одоо устгаж цэвэрлэхдээ илүү наривчлалтайгаар илүү оновчлалтайгаар бас цэвэрлдэг гэсэн ийм бас судалгаа байдаг байна. Тэгэхээр хөдөө аж ахуйн салбар бол яг харахгүй бас химийн бодисны хэрэглээгээр дээгүрт ордгоо. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллагын одоо мэдээлэл дурдсанаар бол дэлхийн хэмжээнд хөдөө аж ахуйн салбар жилд унджаар нэг 4 сая тонн пестицид буюу химийн бодис хэрэглэдэг байна. Тэгэхээр энэ 4 сая пестицидийн ердөө 0.1% нь бол хортон шавьжтай хүрдэг, үлдсэн 99% нь бол яхаа аргагүй байгаль орчинд шингэдэг байна. Тэгэхээр үүнийг бууруулах шаардлага бол байгаа. Тэр утгаараа энэ роботуудыг ашиглах нь зүйтэй гэсэн ийм одоо судалгааны үр дүнгууч гэсэн гараад байна. За үзэгч та бүхэнд одоо юунтэй ашигласантай холбоотой бас нэгэн судалгааны үзүүлэлтийг харуулъя. За хэрвээ одоо энийг нарийн технологийн дагуу ашиглаад хортон шавж хогийн ургамлыг устгаж чадах юм бол энэ хүү одоо химийн бодисын хэрэглээг нь 30-75% бууруулах боломжтой. Илүү эрүүл эко байдлаар одоо газар тариалан одоо үр тариа ургамлыг тайрж ургуулах боломжтой гэсэн ийм судалгааны үр дүнгууч гэсэн гарсан байдаг юм байна. Одоо энэ хүүхдийн тоглоомуд шиг автомат одоо ийм роботуудыг олноор нь хийгээд мэдээллийн одоо хийх ёстой ажлын тэр одоо санах байд нөгөөд ингээ оруулчихдаг. Манай хөдөөчхөн салбарт бол маш олон чиглэлийн одоо юм инновацийн үйл ажиллагааг бол нэвтрүүлэх шаардлагатай байна. Монголын хөдөө аж ахуй, үйлчлэрийн мал аж ахуй бол технологи, инновац бол хөдөлмөр хөнгөвчлөх нөгөө талаас нь малыг үйлдвэр хөдөлгөөг сайжруулах, ашиг шимийг нэмэгдүүлэх үүднээс бол технологи, инновац бол үстэйч хэрэгтэй гэж ойлгож байна. Тэр хөдөө аж ахуйн салбар технологиг нэвтрүүлэхийн ажил маш эрчтэй хөгжиж байгаатай холбоотойгоор өөрөлдмөл хэрэгцээ шаардлага байгаатай холбоотойгоор энэ салбарын бизнесүүдийн үйл ажиллагаа ч гэсэн өсөж байна. Тэр үзэгч та бүхэнд дэлхийн хөдөө аж ахуйн салбарын робот зах зээлийн талаарх мэдээллийг хүргэе. Тэр Европын парламентын дэргэдэх бас байгууллага энэ чиглэлийн судалгааг хийсэн байсан. За энэ судалгаанаас харахад бол ерөнхийдөө 2025 он гэхэд бол хөдөө аж ахуйн салбарын роботуудын одоо үйлдвэрлэлийн зах зээл нь бол 8.8 тэрбум Америк долларт хүрнэ. Жилд дунджаар нэг 25% өснө гэсэн ийм таамаглалыг бол дэвшүүлээд байна. За мөн роботоос гадна хиймэл оюун ухаан цорилсан технологиг дэлхийн компаниуд ялангуяа энэ хөдөө аж ахуйн салбарт маш эрчтэй хөгжүүлж байна. Америк нэгдсэн улсад ихэд бараг 200 гаруй хөдөө аж ахуйн салбарын одоо хөгжил чиглэсэн хиймэл оюун ухааныг хөгжүүлэх ийм компаниуд, гарааны компаниуд бий болоод байгаа гэсэн ийм мэдээлэл бол байна. Манай байгууллагын хувьд бол одоо нэг сүүлийн үед нэг 8 инкубаторын компанидэр бол бид нас бас дэмжлэг үүж ажиллаж байгаа. За хөдөө аж ахуй их сургууль дээр бас чамгүй олон ийм бэлэн бүтээгдэхүүнүүд гарч ирсэн ийм үйлдвэрлэлд нэвтрүүлэх ийм процесс төр явж байна. Энэ ухаан технологийн тухай хөл, инновацийн тухай хөл тийм ээ. Гэхдээ тэ одоо сайн одоо ийм баримтчгууд бол хөлүүд байна. А энэ зөвхөн одоо хэрэгжилтээр нь одоо засаг төрмөөрөө гарах шаардлагатай. Би зүгээр хөдөө аж ахуй гарч ирээд нэг зүйл тулшиж үзсэн нь өвлжөөндөө яг мал төлөх үеэр би камер тавьж үзсэн. Нэгдүгээр сарын сүүлээр шөнө одоо ингээл байнга гарч хотоо эргэж за энэ хонь маань хургалж юу осгоч хулуу гэж эргэх биш. Камераа хянаж байгаа л гэр дотоосоо хянаж байгаа хонь хургалсан гутал гараад ихтэй нэлгээд цааш дулаан пүнзрөө үлждэг байхгүй юу. Тэгэхээр энэ бол хөдөлмөр өнгөрчлж байгаа ихтэй болцооны зүйл юм биш үлдээ. Тэгэхээр хиймэл оюун ухаан дижитал одоо энэ шилжтэд суурилсан холболтыг хөдөө аж ахуйн салбарт хийж чадвал нэвтрүүлж чадах юм бол энэ нь эргээд дэлхийн эдийн засагт ч гэсэн эрэг нөлөөтэй гэсэн ийм тооцоог бол McKinsey Global Institute тооцсон байсан. За яг энэ дижитал шилжилт, дижитал холболтыг хөдөө аж ахуйн салбарт хийж чадах юм бол 2030 он гэхэд дэлхийн дотоодын нэг бүтээгдэхүүнд 500 тэрбум Америк долларын нэмээ өртөг шингэнэ, нэмээ өртөг одоо авчирна гэсэн ийм тооцоолыг хийсэн байна. За мөн Goldman Sachs байгууллагын тооцоогоор хэрвээ дэлхийн газар тариалан салбарт нарийн бөгөөд шин технологиг нэвтрүүлж чадах юм бол газар тариалангийн ургацыг 70 хүртэл хуваар өсгөх боломжтой гэсэн ийм тооцоогч гэсэн гаргасан байна.
За мөн үүнээс гадна өөрө хөдөө аж ахуйн салбарын энэ технологийн шинжил нь нэг талаас хүрээлэн буй орчинтой асуудал. За нөгөө талд энэ хүн амын амжиргааг дээшлүүлэх өөрөөрлөх юм бол тариаланчдын хөдөө аж ахуйн салбарынхны бүтээмжийг дээшлүүлэх нь тухайн одоо салбарынхны орлогыг нэмэгдүүлдэг, үүгээр дамжуулаад ядуурлыг бууруулах боломжтой гэсэн ийм гаргалгааг Дэлхийн банк хийсэн. За тийм учраас Дэлхийн банк тэргүүтэй олон улсын байгууллагууд сүүлийн үед энэ газар тариалангийн салбар, хөдөө аж ахуйн салбарт шинэ технологи нэвтрүүлэхдээ энэ үйл ажиллагаанд бол санхүүгийн дэмжлэгийг маш эрчтэй үзүүлнэ гэдгийг бол мэдгэдэг байгаа юм байна. Манай Монгол улсын газар тариалангийн одоо хөгжил хаахан дэлхийн хаахан юм гэвэл хоёр одоо газар тариалангийн хөгжлийн үе шатыг бол үндсэнд нь дэлхийд 5 хувааж үзэж байна. Энийг 2 дугаар үеийн дунд орчимд бид бол дэлхийн хэмжээнээс одоо үндсэндээ нэг 50-70 жилээр хоцорсон явж байна гэсэн. Хүнстэй хөнгөлдөр яамнаас тодорхой автоматжуулалт болон одоо шин тоног төхөөрөмжүүдийг бол газар тариалангийн үйлдвэрлэлд нэвтрүүлэх чиглэлээр бол дэмжлэг үзүүлж ажилладаг. За энэ дэмжлэгэнд бол одоо бас энэ хөдөө хүний хөдөлмөрийг хөнгөвчлсэн байдаг юм уу, ийм тоног төхөөрөмжүүдийг бол нийлүүлэх юм бас боломж байгаа. Нийтлийн мал аж ахуйгаас залуучууд зугатаагаад байна гэдэг чинь энд хөдөлмөр хөнгөвчлөх технологи, инновацийн шийдлүүд нэвтрэхгүй байх гэсэн үг байхгүй юу? Тэр нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллагын тооцоогоор 2050 он гэхэд бол дэлхийн хүн ам өссөөр үргэлжлэн өссөөр байгаад 9.7 тэрбумд хүрнэ гэсэн юм тооцоог бол танилцуулаад байна. Тэр хүний одоо тоо хүн амын тоо өснө гэдэг бол дагаад хүнсний хэрэглээ өснө, эрэлт хэрэгцээ өснө гэсэн үг. За хүн улаан буудаан эрэлт хэрэгцээгээ дагаад үзэнгүү та бүхэн харж байна. 60% өснө гэсэн тооцоо бол гарсан байна. Тэгэхээр зөвхөн Монгол төдийгүй дэлхийн нийтийн өмнө тулгараад байгаа энэ хүнсний хангамж эрүүл ахуй асуудлыг шийдэхэд бол хүрээлэн буй орчны бохирдлын асуудлыг шийдэхин тулд хүлэмжийн хий, байгаль орчин, уур амьсгалтай холбоотой асуудал, дээрэс нэмээд ядуурлалтай холбоотой энэ олон асуудлыг шийдэхин тулд хөдөө аж ахуйн салбар өөрөө нэг шилжилтээс нөгөө шилжилт буюу дижитал шилжилтийг хийх, технологийн шилжилтийг хийх шаардлага бол тулгараад байна. Тийм учраас дэлхийн нийт хөдөө аж ахуйн салбартаа илүү технологийн дэвшлиг нэвтрүүлэхээр ажиллаж байна. Технологийн энэхүү шилжилтээс Монголын хөдөө аж ахуйн салбар ч гэсэн хоцрохгүй байх нь чухал байна.